Намайг Мариса Виглер гэдэг. Надтай ярилцах гээ юу? Чи гадаа хүлээж байж болно. Би хаана байгаа юм? Хонгор минь, чи аюулгүй газар байгаа. Та манай аавтай хаана уулзсан юм? Эрик. Чи Эрикийг хэлж байна уу? Тийм ээ. Би тэрнтэй зүүн Берлиний Александр Плацад сонины мухлагт уулзсан. Би тэрнтэй Александр Плацын сонины мухлагт уулзсан. Бороо орж байсан гэж хэлэв. Бороо орж байсан. Эрик дөнгөж Прагаас ирсэн байсан юм. Дөнгөж Прагаас ирсэн байсан юм. Эрик дөнгөж Прагаас ирсэн байсан. Чи аавыгаа хаана байгааг мэдэх үү? Хаашаа явж байгаагаа чамд хэлсэн үү? Бид бүгд аавд чинь санаа зовж байгаа. Зүгээр дээ. Тусгай ажилтан байнаас зай барь. Зүгээрээ. Зүгээр. Охинд тайвшруулах тариа хийх үү? Тэгэх шаардлагагүй гэж бодож байна. Даалгаврыг цуцал. Хаалгыг нээ. Давтан хэлье, даалгаврыг цуцал. Ээ, бурхан минь. Биглер. Үргэлжлэлийг Оригоос.